Баянхонгор аймгийн Хүрээ-Марал суманд суугаа ах бат санаа. Игчин аягалмаа нартан аймгийн авраг малчнаар тодорхойлогдсон халуун баярыг хүргье гэсэн хүндэтгэл илгээснийг зориулахаар хоёр дахь өдрөө залгаж байгаа. Өргөн Батбаатар төрсөн дүү Ариуна нараас гэсэн хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Тэдний гэр бүлээс эрхэм сайхан ах эгчдийн энэ ертөнцийн дүүрэн бүхнийг хүндэтгэн байна уу? Байна. За, сайн байна уу? Сайхан үлчиж байна уу та? Оо, сайхан. Сайхан бат санаа мөн үү та? Оо, мөн байна. За, таньдан энэ өнгөт ор шүдэнгийн жаргал хэвээ дүүрэн сайхан бүхнийг танд болон таны гэр бүл амьдралд хүндэтгэн өрөөн хүсье. Гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. За. За, хаанаас хэнээс мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу танд минь? За, дүүнер аслаа. За, тэгэлгүй яах вэ? Юуны юм танд өнөөдөртний жаргал өвлөмжлэн дээдлэн салгиж халгиж буурлын буйныг буудаа тариам таривжуулсан бурхан шүмжигтэй Монгол малчин танд аймгийн авраг малчин болсонд нь халуун баярыг хүргье. За. За, өвөгдөөс өвлсөн эрдмэрэн өргөмжлөлийн дэдэг дагуулдаг өвөгийн өргөжлөл болсон өв соёлон залгамжлагч болсон дөрвөн өдөрлийг дөрөн дэрэн өнгөрөөсөн төмөг вардан малчин та бүхний минь ярвал дөрвөн мөнхөд бадардаг сансан бүхэн нь сав дүүрэн бэлхэж бодсон бүхэн нь богц дүүрэн биелдэг хонгор сайхан нутаг Баян хонгор аймгийн Хүрээ-Марал суманд сууга ахват санаа эгчин найгал манар дан аймгийн авраг малчнаар тодорсонд халуун баярыг хүргэж хан цэнгэр өрчлөнгийн хамгийн дүүрэн бүхнийг өрөөн хүсье. Эрүүлэн сарвал төвшин ингэчин жаргаж мөнгөчин бадардаг. Ирж өгье. Энэ сайхан гал морин жилдээ гайхам сайхан өрөөлөөр дэгштэн үн жаргадаг. Орчлон хорвогийн онцгой дүүрэн бүхнийг гэр бүл амьдрал хайртай бүхэнд нь хүсье. Томагда дэндүү ихээр хайртай шүү. Агыг чиген гэр бүлийг нь хүндэтгсэн дүү Батбаатар дөрсөн дүү Ариуна болон гэр бүлээс нь гэсэн хүндэтгэл иржээ. За. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байгаа. Та минь дүүнер та зориулж хэлэх сэтгэлийнх нүгийг энэ мөчид сонсъё. За, дүүнертэй ажлын өндөр амжилт хүсье. Хайртай шүү л гэж. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд нэгэн сайхан дуун зацлыг хүндэтгэн дээдлэн зориулсан байна шүү. Та минь харин утсаан салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, удахгүй улсын авраг малчин болгон урам дүүрэн ерөөлийг ахигчдэн өргөн өргөн дэвшүүлье гэж мянган малчин хэмээх багтам сайхан өрөөлт цацлыг өргөн зориулж байна. Нарны даллагтай газар дээр хэдэн малаа л гэж намрын дунд сарын 15-ны тэнгэр ажигласан цаг цагийн үерт дөрхөн алдаж эвдэрлэгүй цадиг түүхэл балж өвгдийнхээ нутагт эзэн суусан шишиг дарсан давнандан удаа зовсон хадагтай ширмэл тойруулга дэрэн азын дүрм бэргэтэй тавхиад бохоо цойжгүй хэл малчин таних даян ганцхан цуурахгүй сэтгэл малчин таних юм шүү. Ах ихчэрэн бахархдаг шүү. Байж яргалах сүргийн хотоноос таны сорос хамар царигад мянгат малчны дундаа өлжаад байлах төллийн дууцангинаа Бүрдийн буйныг буудан шиг бүржүүлсэн. Буйны тэнгэртэй малчин танай. Түмэн сүрхтийг багтан балдрын. Түрүүж бүртхийн рол өргөё. Адууд талын салхин дээрээс аргийн үнэр дотор хантаагаад мянгат малчны сэрмүү бэдэжээ шангаст хүлгийн янз ангинаа аавын буйныг арван шиг дарамжуулсан амны гишгтэй малчин таныг азийн тэнгэртэй гэдэл зан явуулсан. Дам бөгж чихэндэн эмэг зүг гэхээсээ хурц төргөн мордон цолмөнгөр хазаарлсан мэдэл сүр албан тушаал хөөцөлдөхийг мэчин жилийн ааш зуднаас дорд бодсон эзэн Чингисийн голом төрөлдсөн байхад уус тэрлэж хонимол наалсан боргэртэн утаа унарлаж яваад л үхийтэй гэж учирлах засан шурх хэрж уулстайгаан хамт даарсан цагийн шург ширж уулстайгаан хамт зүдэрсэн чулуу эрэлсэн хурдлах салхин зөв хүлгэн цуутай наадмын тэнгэр дор нар зөв гаргасан эцэг минь малчин ичийн минь малчаан ингэн би чинь хаан унсан хэний хэн блэ хан урчлан зартай нууц товчооны мөрдийг хар түгэн дор сүргэлсэн бэр чимээлсэн чулуу эрэлсэн хурдлах салхин зөв хүлгэн цуутай наадмын тэнгэр дор нар зөв гаргасан аривын буянтай малан бурхнаас илүү дагсан агваа ихэ мэддэггүй агваа их улсын дэлгэрэн жаргалан бэлээ. Албаны тамгатай цаасыг үнэн дан гавжуулд мартавч адууны тамгыг болохоор хадган дороож залсан цоорой хадны сүгнээс ч буурал намтран арилаагүй чулуун зэвсгийн үеэс хэд хэндүү хиймэр дүрмэлчин данд ерөөлвийн залгсан ертөнцийн дүрм бүхнийг өрөөж дүүнраас нь дүүрэн бэлэгдээд өрн сэтгэлийн цацал бэлгийг өргөн өргөн мэлаж улам оргилсан халигсан их амжилтыг хүсэн өрөөж мэндчилгээг өргөн барьжээ. Тэнгэр цагаан өргөгээс Хөвгөрийн айлгуу түрээд Жаран жарнаар найрсан цэнгээд Жарштай түмний инээд цэнгэнэ. Бүрдийн буйныг буудаг шиг бүржүүлсэн. Буйны тэнгэртэй малчин танаад Түмэт сүрхтний бахтан балдрын Түрүүлж хүртхийн рам өргөё. Аавын буйныг арван шиг өргөжүүлсэн. Амны хишгтэй малчин таныг Азийн тэнгэртэй гэдэлцэн явахын Алдар хүндийн рам дөрвөө. Алдар хүндийн рам дөрвөө. За тэгээд амьдрал наас жаргал ивэлэр үл ертөнцийн хамаг сайн сайхан бүхнийг танд болон таныхаа гэр бүлийн үе удамд хүсье. Өгтөн золгож байгаа гал морин жилдээ гайхан сайхан өрөөлөөр элэг гэрэнгийн хамгаалан төрлөрөн төвшин хамгаалан дүүрэн сайхан шинэлээрээ баяртай. За баярлалаа. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг ах эгчтэй хүндэтгэн дээлэн барив барьж сэтгэлийн цацад мэлаасан дүүнерт нь бас дүүрэн баяртай. Төвшин сайхан жаргал бүхний дээдийг өрөн хүсье.